Сайн байцгаана уу? Энэ удаа та бүхэнд ярьж өгөх киног манай Давка санал болгосны уршигаар 10 сарын 21-ний шөнийн 2 цагт Маглаа битори скрипт бичиж найруулаа сууж байх юм аа амжилт гэж. За тэр яг уу энэ киног манд Вичих ба 2018 онд нээлттэйсэн. Найруулагчаар нь та бидний мэдэх I Saw the Devil, New World-аас ахуулаад маш олон чанартай бүтээлүүдийг найруулж байсан Пак Хонжун ажилласан билээ. Шинжлэх ухааны хүчээр хүний төрхийг дээцэгт нь ашиглаж чадвал юу болох вэ? Тамаа сонирхолтойгоор энэ киноноос үзэж болно. Зэрэг тэгээд маш их цус нүчтэй, алан хэдлэгтэй, сонирхолтой стори бүхий кино тул суудлынхаа бүсийг зөвгөөд кино руугаа орцгоё. Үйл явдал маань нэгэн нууц лабораторид хүүхдүүд дээр туршилт хийдэг ба тэнд нэлээд их цус нүж энэ тэнд өгсөн хүмүүс болсон байдлаар эхэлнэ. Дандаа л өсвөр насны жоохон хүүхдүүдэн зөвхөц байх ба зарим хараахан үхээгүү байгаануудыг нь толгоор нь буутгах тушаана. Нилийн эвгүй энэ газраас зүгтах бицхан охиныг буутаа хүмүүс хөөж байх ба машин сууж байгаа энэ ажума та нар ажиллаа хийж чадахгүй инээ тэр чөтгөрийн охиныг олоод аа гэх ба хариуд нь алахгүй байсан ч өөрөө удаан амьдарч чадахгүй байх түүний тархинд хэсэхгүй гэхэн тэр айсаа охин харанхуй ойгоор гүсээр хаан гэдгийг нь ч мэдэхгүй нэг газар ухаан алдсан байх ба тэр газар нь нас тогтсон хосын амьдардаг ферм байж таарна. Охин ой санамжаа алдсан байх ба дулаан оронд нилийн насцсан байрын хүүхдэ алдсан хоёр хосын өмнө ухаан орно. Охиныг мэдэрч тийм аимшигтай байдалтай ирсэн юм чинь буцах газаргүй холбогдох ямар ч хүн байхгүй болохоор өөрсдөө ч үр хөвгдөв хөчлөхөө охиныг авч өсөхөр шийдэн. Үүнээс хойш 10 жилийн дараагаар охин аавдаа ээждээ нэрлэлтэй сайн охин болж өссөн. Дээрэс нь нэмэн сайн зураач, сургуулийнхаа шилдэг сурагч, гоё дуулах авьяастайгээд нэг үгээр бол төгс охин болж өссөн байдаг. Сая дурдсанчлан сайн дуулдаг ба сургууль дээр нэлийн алдартай өндөр шагналтай дууны тэмцээний шалгуулт бол түүнд оролцсон мэдээ шууд тэнцэлгүй явах втэ. Амжилттай оролцсон тэмцээний видеогоо үзэх ба охин дан гац дуулаа зөксөхгүй нууц авьяасаараа илбий мэд үзүүлбэр үзүүлсэн байдаг. Энгийн үнд байж боломгүй энэ чадварыг нь ойрын хүмүүс нь мэддэг байх ба үзүүлэх хэрэггүй байсан юм а гэж ээж аав нь хаалглагч. Гуравдугаар байрч болтхой эзлэгтүүдийг л болноо. Бидэнд мөнгө хэрэгтэй байгаа шүү тэгнэ. Ээжийнх нь бие муу, шизофреноос болоод үй ой санамжаа алддаг. Зарим үед охноос таньхаа бүлдэг. Дээрэс нь өөрийнх нь толгой байн өвдөх болж хурдхан хагалгаанд орохгүй бол өхнө гэснээс болоод чадвараа харуулаад чамаагүй тэмцээнд ялж мөнгө олохын төлөө байсан байдаг. Дараагийн шатны тэнцэн болохоор сөүл явах болж галт иргэндээ суудлаа. Trent Busan spin-off. Яг өдөөс нь харц суусан залуу охин руу мань хандан намайг танихгүй байна уу? Бүр нэртэй болсон ч ах шиг. За тийм дээ, насаараа тоогоор дуудаж амьдрч гэж юу ах вэ? Энд тэгэж уугаад ахад уулзлаа баяртай гэд явдаг. Нилийн эвгүйгээр гахан тэр. Арай гэж гүсээр дууны тэмцээндээ ороод дараагийн шатндаа тэнцэх бөгөөд ТВ-гийнхэн ахиад чадвараа үзүүлэхийг хүснэ. Чадвараа үзүүлсэн видеог нь нөгөө талд анх алхаар хөөж байсан хүмүүс нь олоод үзчихлгүй явах втэ. Түүний толгой улам л ихээр өвдөж, өөрт нь цаг хугацаа урттаа л ганц 2-3 сар байгааг ч тэр өөрөө мэднэ. Дуусаад харих гэтэл урд нь нэлээд олон эвгүй гарууд машин суучих үргээд үгүй. Гэхдээ юу гэж сууж байх вэ? Эвтэхэн аргалаад өөр тагсан сууд зүгтдэг. Гэртээ барыг очиж байтал дахиад нөгөө үйл таних хүн ирээд гэрлүүгээ яараарэ гэхэн тэр. Найзынхаа цагдаан авруу залгаж гэрлүүнд үйл таних хүмүүс явсныг хэлж хар хурдаараа гүсэр гэртээ очитл. Бүх зүйл зүгээр байх ба сайн нэг танихгүй хүмүүс ирсэн ч хамтаа холбоотой юу гэж асуув. Толгой нь өрд өртөхөөс илүү өвдөж унтаж чадалгүй сэртэл гэрт нь аль хэдийн хүмүүс дайрч орж ирээд толгойд нь буутуулган чи хин гэдгээ санаж байх хэвээр нэрээ хэл үгүй бол найзаас чинь эхлээд аасан гэж сүрдүүлнэ. Толгойных нь өвдөлттэй зэрэгцээд энэ бүхний тэсэлгүй тэр. Өөрөөс мэдхгүй төрөөний галт иргэн таарсан залуутай адил хэмжээний хүч чадалтай байдаг. Биднийг дагаад юм. Орчиж өмнөх турсан жигч нүгэй. Хэрвээ үгүйгүй л энд байгаа бүх хүмүүсийг ална гэж сүрдүүлээд охиныг аваад явна. Энэ үеэр бас тэдний бүгдийг нь устгах тушаалтай өөр хүмүүс ирж байх нь тэр. Чи яаж юм сайн уугдсан юм бэ? Хөдөө фермд хүүгээ алдсан хосуудыг яг зөв сонгож. Өдөржин ферм гэрийн ажил гээд хичээл хийхгүй байсан ч чи хичээлдээ шилтгэн байсан. Альва зүйлийг сонссон бол мартахгүй болохоор хэл сурах мэт үнэхээр амархан байсан. Чи өөрийгөө гайхалтай гэдгийг анзаараагүй юу? Учир нь чи тархиа энгийн үнээс хэд дахин илүү ашиглаж чадна. Чамаа марцсан зүйлсийг чинь бүгдийг нь сануулж өгье гэд лаборатори шорон хосолсон нэг эвгүй газар оруулж ирээд нэг зүйлийг би ирүүл хийж би чамааг бүтээсэн. Би дэлхий дээрх хамгийн шилдэг тархины мэтсэлж. Би та нарыг бүтээсэн. Бүтээл маань дэндүү төгс байсан ч дээр байгаа хүмүүс айж эхэлсэн. Та нарыг удирдах, контролдох боломжгүй болох хий гэж.
Мутын нэг новшнууд. Тэгээд та нарыг устгах тушаал гарсан. Аз олж чи амьд үлдчих чадаж. Чамд нас байхгүй чи өөрөө ч мэднэ. Тэрнээсээ болоод тархиач бүрэн ашиглаж чадахгүй байгаа. Би чамд билег өгмөр байна. Чи авахыг хүсэхгүй байсан ч ав. Тэгвэл чи тархиа бүрэн ашиглаж чадна гээд. Тариг шахтал. Нэга 너에게 주는 신의 선물이야. Хазиван жоқкан 한 달 정도야. Кивн отте? Сөзөте. Тэ исаны. Ани вэ? Нуга дакэсэ. Урига чалаанэн гэ аня. Шибалёны үлчэх тамэн гэсэн. Сайн байна уу доктор? Үнэн дээр миний хүлээлтээс ч өндөр байна. Гих акшнд бүгд балмагдаж. Ноён чөө, наад мангаснуудаа бүгдийг нь ал. Толгоор нь бууд, сайн байна. Одоо наад хоёроож. Завгүй үхэх гэж байхад ямар ядрагатай байж өнөөс. Тэр имийг хаана хийдэг юм? Хэлвэл амьд үлдээх юм уу? Үгүй л дээ. Ингээд хідэн сарайхаа эмийг нөөцлөөд бүх уул мөрөө шатаагаад арилхан тэр. Тэр юм нь ээжийнх нь эрүүл мэндч сайнаар нөлөөлөхийг мэдэх тул ээж автахаа уулзаад найздааш баяртайгээд цаашаагаа явна. Төгсгөлд нь нөгөө докторын ихэр дүүгийнх нь гэрт очин эмийн талаар яаж олох, яаж хийх талаар асууж ихчийнхэн өвхлийн талаар сонссон уу? Айтлах болмооргүй байгаа өстэй гэд сүрдүүлээд байж итэл. Ээж нь зүгээрээ миний өхөн тайвшир. Үхмээргүй байвал ихчээрээ битий оролдоорой гэд The Witch киноны ихний ангиман дуусна. Кино үнэлгээний шилдэг сайт болох Rotten Tomatoes 89% үнэлгээ авсан 2018 онд нээлттэй хийсэн The Witch Part 1 The Subversion киноны хурангуйг 5 хүн хүлээ авч үзлээ. Мөн энэ онд нээлттэй хийсэн уг киноны 2 дугаар анги болох The Witch Other One киног яруулах бол комент үлдээгээд subscribe дараарай. Ингэснээр дараагийн видеог маань цаг алдалгүй хүлээ авч үзэх боломжтой юм шүү. Дараагийн видеоор уулзлаа. Түр баяртай.